За зэсэртний хувьцаат компани болон тус компани үйлдвэрт хөрөнгө оруулж буй Blooman Group-ээс олон нийтэд хандаж хамтарсан мэдээлэл гаргажээ. Учир нь сүүлийн өдрүүдэд тус компани хувьцаатай холбоотой орон зөрчилгүй буруу ташаа мэдээллийг хэсэг бүлэг хүмүүс зохион байгуулалтаагаар олон нийтэд тарааж байгаа гэж тэд үздсэн байна. Тодорхойлбол зэсэртний хувьцаат компани болон Blooman Group хамтран ажиллах гэрээ байгуулсантай холбоотойгоор иргэдийн эзэмшдэг хувьцааны тал хувийг худалдсан. Хувьцааг нь гадаад компани авсан зэрэг ташаа мэдээлэл олон нийтийн дунд цацгдсан. Энэ талаар Blooman Group-ийн ерөнхий захирал жуярахтаа нийт үзэ эзэмшигчийн дунд одоо сонгуулийн компанид ажилттай холбоотойгоор зарим цуу яриа гарсан байна. Энэ цуу яриа нь өөрөө үнэлцэхгүй юм гэдэг та бүхэнд би одоо аль бийсээр хариуцлагатайгаар мэдгэхийг хүсэж байна. Ямар цуу яриа гарсан бэ гэхээр Сэрдний хувь компани үүсгэн байгуулагч Алтай Үйг нь Сэрдний нийт үзэ эзэмшигчийн хувьцааг аль нэг нам одоо эвсэл байгуулалт худалдаад одоо өөрөө энэ компанид ямар ч холбоогүй одоо ингэ зарж өрөөд явсан гэдэг юм зургал тарсан байна. Энэ мэдээлэл нь ор үндэсгүй худлаа зүйл юм. Учир нь хувьцаа эзэмшигчдийн нийт шийдвэр хувьцаа зарах худалдах одоо ийм өөр дүрмтэй байгаа Сэрдний хувьцаат компани хин нэгэн хүн дураараа дур мэдээд хувьцааны компани хувьцааг одоо өөр хүмүүст бол худалдаагүй болноо. Blooman Group нь өнөөдрийн байдлаар Сэрдний хувь хувьцаат компанид албан ёсоор нэг ширхэг одоо хувьцаа эзэмшээгүй байгаа бөгөөд эзэмшээгүй байгаа хувьцаагаа зарах нь өөр ямар ч боломжгүй зүйл үлээ. Тэгэхээр Орхон аймгийн одоо иргэдийн одоо энэ үүсгэн байгуулсан Орхон аймгийн иргэдийн нэгдэл Сэрдний хувь хувьцаат компани хувьцаа эзэмшигчдийн дунд бодол санааг нь төрөлдүүлэх, эргүүлэх тийм ээ. Ийм ажилд одоо та бүхэн одоо төрөлдөж итгэж өгнөшгүй байх та бүхнээсээ хүсэж байна. Өнөөдөр одоо яг тэр үед төр засаг барьж исэн нам маань өнөөдөр бидний үүсгэн байгуулсан энэ ажлыг ээлтэй давуу тагаар нураас харагдчихаг олон телевиз тухайлбал 25 дугаар телевизээр олон янзын аргаар бидний гутаан дарамжсан ийм ажлууд болсон. Тэгсэн манай энэ хувьцаа эзэмшигчдийн эрх ашигт ноцтойгоор халдаж хэвлэл мэдээллийн хэрэгслээр дарангуйлж байна. Энэ 25 дугаар телевизээр удаа дараа явагдаж байна. 10 гаруй хоног явдлаа бид төвчээртэйгээр хүлээсэн. Хүлээх төвчээр мэн алдагдвал одоо бид хэвлэл хурл хийлгэж байна энд. Энэ хурлаараа бид нэр энэ гүтгэлгээ зогсоо. Хэрв зогсоохгүй бол бид энэ дээр зөх арга хэмжээ авнаа. Хуулийн дагуу арга хэмжээ авна гэдэг анхааруулж байна. За түүнчлэн улсын хурлын сонгуулийн 46 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Сод Билэг өөрийн сурчлагын материалаар дамжуулж Зэсэрдний хувь хязгаар компанийг дэмжиж ажиллана гэсэн гарчигтай мэдээллийг иргэдэд тараасан. Ингээд тус компани хувьцаа эзэмшигчдтэй зориулан хэвлэсэн хууцыг ашигласан. За үүн дээр Зэсэрдний хувь хязгаар компани нь Эрдэнэ Төтийн иргэдийн хамтын зүтгэлээр байгуулагдсан. За энэ компанийг байгуулахад аль нэг улс төрийн хүчин улс төрчийн дэмжлэгийг аваагүй гэж тус компани хуулийн зөвлөх амар бат хэллээ. Улс төрийн нам болоод нэр дэвшигчдээс болвол манай компанид ямар нэгэн байдлаар нөлөөлөхийг оролдож байна. Жишээлбэл манай компанийг нэр болон тарах материалыг зөвшөөрлгүйгээр өөрийн сурчлагын сонд хэвлсэн байна. 2016 оны 6 сард хэвлэгдэн гарсан Монгол Ардын намын сурчлагын сондөр 12 дугаар нүрт манай компани одоо танилцуулах материал бүхий ногоон өнгөтэй материалыг хэвлэж гаргасан байна. За хэвлэгдээ маш ядмах хэвлсэн байна. Эх хөөрэ бус одоо олон нийтэд нээлттэй тарааж өгч исэн хувийг зургийг нь дараад сканертсан байдлаар сондөр хэвлсэн байна. За тэр дээр одоо манай компани үйл ажиллагаа гойвлж ерөнхийдөө манай компаниас нэг ч зөвшөөрөл авалгүйгээр компани нэрийг ашиглаж нийтэлсэн байгаа. Томоос том гарчгаар Зэсэрдний хувь төслийг дэмжиж ажиллана гэж байгаа юм. Тэгэхээр урд нь юус огт дэмжиж байгаагүй мөртлөө гинц сонгуул болохоор дэмжих тухай ярьж байгаа. А дээрээс нь биднэрт ямар нэгэн байдлаар албан бичиг хүсэлт зөвшөөрөл авалгүйгээр бидний материал болон нэрийг ашиглаж сонгуулийн сурчлагаанд ашиглаж гин гэдэг бол манай одоо компани хуулиар хамгаалагдсан улсын бүртгэлд нэртэй бүртгэлтэй байгаа албан ёсны нэршлиг ингэ зөвшөөрлөгөө ашиглаж байгаа. За Зэсэрдний хувьцаат компанитай холбоотой олон нийтийн дунд тараад үе мэдээлэлтэй холбоотойгоор улсын хурлын сонгуулийн 46 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Алтай Үйг мэдэгдлээ хэллээ. Тэрээр хэлсэн үгэндээ миний нэр дэвшигч үе тойрогт Монгол Ардын намаас өрсөлдөж үе Сод Үйлэг намайг гүтгэж
доромжилсон иргэдийг төөргдүүлсэн мэдээллийг хэмжээгээр цацж байна. Мөн миний урд нь хийж байсан ажлыг үгүйсгэсэн мэдээллийг асар их хөрөнгө зарж нийслэлийн болон орон нутгийн хэвлэл мэдээллийн хэрэгслэр цацсаар байна. За энэ мэдээлэл сонгогчдтой хийх уулзалтууд дээрээч ярьж байна гэсэн юм. Тиймээс улсын хурлын сонгуулийн 46 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Алтан Үеийг тус тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшиж байсан Сод Билгийг халз мэтгэлцээнд дуудаж байгаагаа мэдгдлээ. Намайг утаанд оромжилсан, миний нэр хүндэд халдсан ийм худал хуурмаг ийм мэдээллийг их хэмжээгээр асар их хөрөнгө мөнгө зарцуулж Улаанбаатар хотын телевизүүд, манай Эрдэнэ хотын телевизүүд болон уулзалтууд дээр ийм мэдээллийг маш хэмжээгээр цацж байгаа. Тийм учраас миний би 46 дугаар тойрогт өрсөлдөж байгаа Монгол Ардын намаас нэр дэвшигч Сод Билгийг Орхон аймгийн ирээдүйн хөгжил болон зэсэрдний хувь төслийн талаар иргэд сонгогчдод болон энэ зэсэрдний хувь компанийг үүсгэн байгуулсан олон мянган хувьцаа эзэмшигч иргэдэд үнэн зөв мэдээлэл өгөхийн тулд хамтдаа суужгаад, хамтдаа камерын өмнө суужгаад ярилцаж халд үнэн зөв мэдээллийг иргэд сонгогчдод хүргье. За хэрв халз мэтгэлцгийг зөвшөөрвөл зэсэрдний хувьцаат компани өнгөрсөн одоо ирээдүйн асуудлаар нээлттэй ярихад бэлэн байна гэдгээ мэдгдлээ. Хамгийн гол нь сонгууль болох 10 хэдхэн өнөخت өрсөлдөгч Сод Билгээс Эрдэнтийн олон мянган иргэний зүтгэлийг үгүйсгэж байгаад нь харамсаж байгаагаа хэллээ. Тиймээс улс төрийн соёлтой өрсөлдөхийг хүслээ.